Баянзаг явах замдаа бид 3 сайхан уулын тухай сонирхолтой яриаг өрнүүлье гэж бодлоо. За бидэнтэй хамт бас байгаль орчны цогцлбрын хамгаалтын захиргааны ахлах мэрэгчлэлтэн Батгарлах маань хамт явж байгаа. За бидний яг энэ харагч байгаа 3 сайхан уул маань нийтдээ 180 гаруй км-аар зүрхэлсэн. Одоо бид зүүн сайхан уулаа өнгөрөөд дунд сайхан уулын яг өөр бэлд ингээд зогсож байна. Ийшээ ингээд баруун сайхан уул гээд үргэлжлээд явна. За энэ газар бас амьдарч байгаа гол амт нэг нь бол ирвэс. Ирвэсийг одоо яаж хамгаалж ийн ер нь тоотлогоо хэрхэн өсч байна? Энэ талаар бас тайлбарлаач. За ирвэс гэдэг амт маань дэлхийн улаан намдарсан Монголын улаан намдарс олон улсын гэрээ байнгаар хамгаалагдсан юм амт байдаг. За ирвэсийг хамгаалах тал судлах тал дээр бид нар ирвэс хамгаалах самтай хамтарсан судалгааны ажлыг 13 оноос хийж хэрэгжүүлж эхэлж 22 оны судалгааны үр дүнгээр нийтдээ 67 бодгалд ирвэс байна гэсэн судалгааны үр дүн гарсан байдгийг. Хамгаалах тал дээр бол мэдээж энэ цогцлбор татвар хамгаалагдаад байгалийн зэрлэг амтан өөрийнхөө юу чи бид нар аль болох хулгайн гадны нөлөөлөөс хамгаалах гол үүргийг хэрэгжүүлдэг. Ерөнхийн тооттолгоо буурсан гэсэн үзүүлэлт бол хараахан илэрхийлэг гэдэг дандаа өссөн үзүүлэлтэд гарч байгаа. Энэ одоо хамгааллын зөв менежмент хийснээр үр дүн байх гэж бодож байна. Хүүхдүүд байгаль орчны хамгаалахад танай байгууллагаас өөр нь ямар ямар үйл ажиллагаа хэрэгжүүлж ажиллаж байна? Нийт манайх орчны бүсийн 6 сумын нутаг дэвсгэр хамардаг. Үүний 6 сумын ерөнхий боловсролын сургуулиуд дээр байлгах мал клубүүд хийж байна. Бид одоо энэ дэлхийн ерөнхий хамгаалах өдрөөр энэ булган суманд очиж булган сумын ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдтэй нэг хагас өдрийг өнгөрөхөөр ажил төлөвлөлөд явж байна. За энэ зарчмаар манай хүүхдүүд бидрэж байлгах мал үүсэт хөө нэмэр оруулж байгаа. Одоо хаврын мод харих ажил гэх шимчлэн. Энд дөр хамгийн үр дүнгээд хүүхдүүд маань хийдэг судхаан сумд хог хэглэг багасгах тал дээр асуух асуудлыг гих мэтлэн одоо байлгах мал үүсэт одоо хүүхдүүдийн оролцоо нэмрийг бас хэмжээлж барашгүй. За байгаль орчныг хэрхэн хамгаалах тухай танилцуулсан танд баярлалаа. Хүүхдүүдтэйгээ бид одоо аялал үргэлжлүүлээд баян загараа хөтлөх болно. Өнөөдрийн аяллаг тесэн ядан хүлээсэн хүн бол Дархү. Яагаад гэвэл Дархү охины маань гэр бидний аялах зам дагуу нутгалж байгаа юм. Сургууль эхэлснээс хойш гэртэ хараагүй охин маань ээждээ билүү авчиж хүний амьдралын хамгийн уярмаар мөчвөл ижийтэйгэл уулзах юм да. Сургуулийн дотор байранд гэрээ, дүүгээ, ижийгээ сансан манай нэвтрүүлгийн оролцогч нүдэндээ нулимстай, зүрхэндээ догдлолтой гэрийн зүг нүд салгалгүй л ширтэж явна. Аа бас яасан. Заа байж. Ээжигээ уутаагуулсан зөндөө гэсэн. Сисарэ нэг диаснаас ширээгүй байгаа маа тэгээд. Бид ганц очиж явал. Сайн байна уу та? Сайн, сайн байна уу. За. Бид нар ингээ том хайлал нэвтрүүлэг гээд Улаанбаатартаас яваад ирж байгаа. А манай дарэ манаас нэвтрүүлэгт өмнөгийн аймгийнхаа сургуулаас сонгогдоод оролцогч хүүхдээр явж байгаа. Ураайг батай эсэ дээр. Миний өчигдө том уншиг ажил хийдэг үү? Юу л юу юм мал тугаа тэр хоо эргүүлээ тэр хүү. Миний өгөө нэр хэм билээ? За. Хөө бахнаа. За. Сайхан намрч байна уу? Сайн намрчж. Дангсаа явж байна. Дангсаа явж байна уу? Ажлал бүр өндөр байна уу? Өндөр байна уу? Ажлал нь сайн уу? Оо сайн байна. Гурван дэмгийн хүмүүс байгаа юм уу? Байгаа. Дарга байгаа. Сая жуулчнтай байжгаад жуулчнууд явсан баг. Сайхан намрч байна уу? Сайн намрчж. Сурлага өндөр үү? Өндөр. Найны хамж атар бих юм бол бид нар ч бас танилцчил байсан ба наяа. Ата бүр энэ намгны будлага ах инэд отарт 19 онд төстө хол явлаа шүү дээ. Будлага бас анхуутаа гарч суулсан ба. Будлага ахыг манай дараа өстө 3 тойрсон шүү дээ явган.
хийгээрэ дарыг. Баярлалаа. Ордоо. За, энэ сандаа сая. Ордоо, сая сууж гараа. Зорсон газар та бидрэлээ. За та бидэнд ингээд энэ сайхан олдурыг тайлбарлаж өгөөч. За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн байна уу. Сайн за сайн явж байна уу. За та бүхний энэ хүү харж байгаа олдурыг олдур маань одоо анх 1994 онд Монгол Японы хамтарсан экспедиц одоо Булгансан мас хоошо 30 км байдаг Төгрөгийн ширээ гэж газраас нээж илрүүлсэн одоо Протозератопс буюу өвсөн дижээлтэнд энэ заврын 15 зулцгын олдурыг одоо энд ингэж үзмөр болгож тавьсан байна. За энэхүү олдурыг яагаад ингэ энэ дээр ингэж онцолт тавьсан байг үл ерөөсөө энэ олдур маань дэлхийд цоор ганц а дэлхийн улс оронд одоо өөр хаанаас ч олдоагүй. А олдохтаа одоо энэ 15 зулцгын 10 зулцгынх нь олдуур бүтнээрээ олцсон одоо ерөөсөө амьдралынхаа анхны шатанд одоо өндөгнөөс өнгөж хаграад байж байхдаа одоо ингэж олцсон байх нэ. А үндсэн хэмжээнээсээ бол хоёр дахин томруулаад тавьсан. За 70 сая жилийн өмнөх олдуур байна. А одоо дэлхийн ертөнц одоо ингэж нэг галуу юулээ сүрээ. Тэгээд маш олон сая жил ингэж нэг газрын дор ингэж дарагдаж байснараа чулуужаад одоо нэгсний ер нь бол яг манай Монгол орон тэр дундаа өмнөгөө аймаг Булгансүм Баянзэгийн сав газар орчоод Төгрөгийн ширээхт 70-80 сая жилийн өмнөх олдуурууд тэгээ олон сая жил газрынхаа гүнд ингэж байсараа чулуужаад одоо палеонтологийн одоо маш чухал олдуур гэж хадгалагдчихсан байх нэ. Энэ динозаврыг нэг нас бий гүйтсэн одоо том нь бол одоогийнхоор бол нэг том эр хонь шиг тэрнээс арай том юм уу тийм л хэлбэртэй байсан гэж бол палеонтологч судлаач хүмүүс үздэг юм лээ. Өндөг нь болохоор хэрэг юм тэмжээтэй ч юм уу эсвэл харахтаа яаж хагарах уу сонирм. Одоо өндөг нь одоо байдаг ч юм уу тийм байгаа юм. Одоо энэ үзмөр болохоор манай Монголын сан өмөрөгтэйдаг. А мэрэгжлийн судлаач одоо Баян Заг ч юм уу Төгөргийн ширээгээр ингээд яваад судалгаа хийвтал энэ динозаврын өндөгнүүд бол байгаа. Магдгүй нь Монголын энэ одоо палеонтологи одоо энэ одоо олдуурууд ийм их гоёороо байдаг бол манай монголчууд ч өөрсдөө манай соёл иргэншил маань одоо юу яадаг динозавр одоо яс масн дээр үед лууны яск хүрдгүү өдр гихмчлэнгээр нөгөө аягуус хадгалж хамгаалж болцсон. Тий хүн амнаас цөөхөн газар нутаг томтой ч. Үнэхээр их сонирхолтой байла. За өндрөө дараагийн олдуур явах уу? За тэгэхээр одоо дараагийн үзмөр руугаа тэр их ус явъя. Үзье очиж. За энэ үзмөр маань нөгөө яг юурийн галын ертөнц гэдэг кинон дээр гарсан амьдтай яг адилхан харагдж байна. За энэ одоо динозавр ноцолдож байгаа өвсөн болон махан идэжтэн динозаврын олдуур. За энэ олдуур бас л нөгөө одоо төрөний олдууртай ижилхэн дэлхийд цоор ганц. Одоо энэ олдуурыг болохоор анх 1971 онд Монгол Польши хамтарсан экспедиц нээж илрүүлсэн. За энэ дээдлэлт нөгөө одоо нэг юм хуягтай энэ динозавр шүү дээ. Нэгсний саяны нөгөө зулцганы одоо нас бий гүйтсэн том одоо ээж аав гэсэн. Энэ болохоор Протозератопс өвсөн дижээлтэн динозавр. А доотлол нь болохоор Везрафтер гэх махан идэжтэн. Динз та бүхэн дараа нь бас тэ энэ ингээ урд нь бас тайлбар аваа. Тэр тайлбарыг ингээ үздэг юм бол нөгөө хоёр динзавар амьд үлдэхийн төлөө цуцлтгүй тэмцсэнэд мөнхийн тулаанаар төгсчээ гэсэн бас тийм тайлбартай. Нэгэсний нөгөө энэ динзаварч ингээ хоорондоо тэмцэлдэж байхтан л галуу юулалыг энэ чигээр ингээ хадгалагдаа болцсон. Тийм динзавар. Гэтэ энэ алдуурыг яг хаан сулсан бэ? Аа бас нөгөө Булгансан мас хоошо 30 км дээр Төгөргийн ширээгээс олцсон. Юурийн галын цэцэрлэг төрөлийн эдгэр дээр айгүй нөгөө юу байдаг том байдаг тэр чинь бол нөгөө уран сайхны аргад оруулаа илүү гоё сонирхолтой болгоод томруулаа тавьсан. Манай Монгол орноос говьос тэр дундаа яг Баян Заг орчмоос бол ер нь дэлхийн шилэн ухаанд үлэг гөрөл өндгөөр үржигдэг гэдэг батлсан одоо тийм анхны өндгийг бол олцсноор дэлхийд Монголыг говьор таниулсан одоогийн аялагчдын зэрх газрын нэг маань Баян Заг болоо явж байгаа гэсэн. Галын юулын гэдэг нь хөөлөх юм тэрний хэсэг. За галын юулын чи ерөөсөн ингээр бол одоо нөгөө дэлхий дээр солир унаад тэгэл нөгөө дэлхий сүрч гал нэг хэлбэр. Энэ олдуурууд яг хаана хадгалагдаж байгаа вэ? Ер нь бол Монголын палеонтологийн сан өмөрөгт хуйлаа хадгалагдаж байдаг. А хэрэв олдуур олдох юм бол одоо хинт хандах хэвтэй юм бэ? Яаж хамгаалах хэвтэй юм? За Баянзэгийн орчноос олдох юм бол хамгийн түрүүнд манай одоо Баянзэг уралцсан ч төгөөг хамгаалтын захиргаа нь мэдэгдэнэ. А бид нар болохоор мэрэгжлийн нөгөө Монголын палеонтологийн хүрээлэндээ бол мэдэгдээд тэр хүмүүс маань мэрэгжлийн хүмүүс маань өөрсдөө ирээд одоо авраам хамгаалт хийгээд бас юу саа өмөрөктөө нэмээд аваад авчдаг. Аха. Ингээр гээд юм олдор болжсэн тохиолдлууд байдаг уу? Байдаг. Бид нар тэлээд одоо 19 онд бас энэ Протозератопс юм хуягтай динзаврын олдор олцсон. А тэр бол нөгөө жуулч тэлж өгөө тэгээд палеонтологийн хүрээлэнд тэлээд хүрээлэн маань одоо аваад авсан. Аха. Одоо хэдүүлээш мэдээллийн төв рүү ороод а мэдээллийн төв дотор маань юу байгааг бол Баянзэгийн сав газрын орчны амьтан ургамал археологи палеонтологийн мэдээлэл байгаа. За ингээд цааталт нь бол кино танхим байгаа. А кино танхим болохоор
100 жилийн өмнөх нөгөө Америкийн байгалийн төхөмбөдийн Төв Ази экспедиция яг манай Монгол орон дээр ч одоо судалгаа хийж байгаа тийм 17 минутны одоо баримтд кино 100 жилийн өмнөх манай монголчуудын бидний өвөгдөөцөө амьдрал одоо европчуудын амьдралыг юм харуулсан. Тэр дундаа Баянзагийн одоо талаас их гоё гоё сонирхолтой киногоо хөтөл орж үзье. 21 аймаг одоо сүрэн хүүхдүүд ирдэггүй. Манай Өмнөгөө аймаг болохоор өнгөрсөн 21 оноос өхөр миний говь одоо сэдвтэй тийм. Айл хэр экскурс аяллаа хийж байгаа. А тэр нь дундаа нэг 12 дугаар ингээ хүүхдүүд байдаг. Одоо бид нэр ороод ирсэн байгаа. Мэдээллийн төв. Тий, энэ Баянзагийн сав газрын орчны амьтны ургамал нөгөө түрүүн та бүхэн дэс археологи болон төлөгийн мэдээлэл байгаа. Яг энэ манай Монголын динозавр судлалын төвхөнд байна. За чинь ерөөхдөө нэг Аз твэс 230 төрөл зүйлийн динозавр олдсноос яг 81 төрөл нь бол манай Монгол орноос олдсон байна. Тэгэхээр одоо 230-аас 81 гэхээр манай Монгол орн бол дэлхий дээр тэр дунд Аз твэд бол маш их олон одоо палеонтологийн олдвартай динозавр гэсэн. За энэ нөгөө алдарт Америкийн байгалийн түүхийн музей Төв Аз экспедиция. За энэ экспедиция жишээ нь манай Ази орнд бол 1920-аас 25 онд ирсэн. А тэр дундаа бол 1922-25 онд бол яг манай Монгол орнд ирсэн баг. За энэхүү экспедицийн гол зорилго юу байсан бэ гэвэл ерөөсөө дэлхий дээр хамгийн анхны эртний хүн одоо энэ Аз твэс үүссэн баг. Магадлал өндөртэй гэж тийм зорилготой ирээд манай Баянзыгийг бол санс руу нээж илрүүлсэн. Одоо дараагийн тайлбар та бүхэнд. За тухайн үеийн экспедиция ахлагч нөгөө алдарт Рой Чапин Эндрюс гэдэг хүн байна. За энэ тухайн үеийн Америкийн байгалийн түүхийн музей эрхлэгч Хенри Файрфайлд Осборн гэж хүн байна. За чинь энэ хүн манай Аз твэв юу гэж хэлсэн гээд ерөөсөө их газруудын их Аз твэв. Яагаад гэсэн гээд нөгөө Төв Азны их газар болоод хөвлөөр явагчд би бол ховсоо өөрчлөгдөж жахад баруун Европ бол Америкийн одоо хойд хэсэг нь далайн Европ байсан баг нөгөө түүхэн одоо шинжлэх ухааны хөвсөл өөрчлөлтэй. Ер нь бол яг манай Монгол орноос бас нэлдэж байгаа динозаврууд бол магадгүй дэлхий дээрх энэ динозавруудын өвөг дээдс бүр одоо суур анхдагчуд гэсэн. За энэ болохоор нөгөө л Монголыг дэлхий түрүүнд та бүхэнд хэлсэн. Одоо говьор алдаршуулсан Баянзагаас олцсон үүрээр үр хөвөлтэй одоо 9 өндөгний алдар байна. За энэхүү алдарыг бол 1925 оны 9 сарын 2-нд алдарт Америкийн байгалийн түүхэн музей Төв Аз экспедицид одоо нээж илрүүлсэн алдар байна. Энэ алдар одоо юугаар онцлог байсан гэвэл ерөөс энэ одоо 9 алдарын 2 нь бол нөгөө нэг одоо энгийн үнэнүүдээр ингээ үр хөвөрлөлт хөвөрлөн бүр ингэж ойлгомжтой байснараа л дэлхийд Монголыг говьор алдаршуулсан. Яг дэлхийн улс оронд ингэж үлдэг гүрэл өндөг олдожсэн ч гэсэн үлдэг гүрэл өндгөөр үржигдэг гэжтэн тийм нотлоготой өндөг болдог. Харин Баянзагаас олцсон алдар нь л тэгж олцсноор дэлхийд Монголыг говьор таниулсан. Энэ шил оргонд бас өндөг байна тий. Энд энэ динозаврын өндөгнүүд. Одоо энэ нөгөө саяны та бүхэн хэлсэн энэ өндөгний одоо алдар ш энэний A copy буюу дуурай мэл хэлбэр. А яг одоо энэ өөр энд ингэж байх боломжгүй. Яагаад гэвэл энэ мэдээж одоо стандарттай орчинд байх хэрэгтэй. A copy нэгс нэг өндөгний хэмжээ ийм л байсан гэсэн. Та түрүүс суудсан тий гадаа хэмжээний биш. За энэ хараа хүүхдүүдэд дэлхийд дээр хамгийн анхны эртний хүн одоо энэ Аз твэс үүссэн байх магадлал өндөр. Тийм зорилго дээр сайн. Бас тэр зорилгынхаа дагуу Баянзагаас нь Баянзагийн эртний хүний суурин буюу археологийн алдаарыг бас 1925 онд нээж илрүүлсэн. Тэгээ за одоо энэ жишээ нь юу юу вэ гэвэл хүмүүс дараа энэ нөгөө манай эртний өмнөх 2000-аас 8700 жилийн тэртээх одоо эртний хүмүүсийн эргэлжсэн энэ цахиур чулуун, задын чулуу, баар савны агархай. Тэ одоо археологийн алдаар буюу одоо хүмүүсийн эргэлжсэн юм гэсэн эртний хүмүүс. За энэ болохоор энэ ман гэд гоёлын чулуугаар эсэ эмгтээчүүд үзүүний зүйл тэмээр уу ясар хийсэн үзүүний зүйл гэх мэтлийн археологийн олдуурыг бас нөгөө Америкийн байгалийн төхөмөц экспресс нээж илрүүлсэн. За энэ болохоор манай булган сум нь сум буюу одоо энэ говгорын сайхуулын баруун сайхууланд байдаг хавцгатай адны зураг. За 5-10 мянган жилийн өмнө эртний хүн амьдарчсан адны зураг.
Аяллийн бас нэгэн сонирхолтой хэсэг нь Үлэг гүрвэл Монголоос хэрхэн олдсон тухай баримтат кино байлаа. At last, the camel caravan arrived with the necessary supplies. Ford impressed upon me that the expedition was an accomplished fact. Until the first dig at Irindabasu, the scientists were not sure if they would find fossil evidence to prove that Central Asia was the dispersal point for mammalian life on the planet. Манай Монгол ирсэн хамгийн анхны ямар машин? Хамгийн анх судлаачдын нь Монгол машин юм дээ. Хамгийн анх машин дээр зам гаргаад За бид үлэг гүрвэлийн олдор болсон яг өөдөд газар дээр нэрсэн байна. Аха. Төмөха тэгэхээр одоо яг энд дор харагдж байгаа энэ динозавр одоо ямар төрлийн юу гэдэг нэртэй динозавр вэ? Энэ өнөөгийн шууд өвөг дээдсэн энийг хэлдэг юм байна. Энэ ойроптер гэдэг гүрвэл. Өндөг хулгайлагчид нэрлсэн юм байна. А шалтгаан нь юу гэвэл энд түрүүний бид нар үзсэн нөгөө протоцератопс гэж гүрвэл шүү дээ. Тэр нөгөө өндгөө дарцсан байхад нь түүний хажуугаас энэ нөхөр олдсон байгаа. Гэхдээ сүүлд нь 1993 онд яг энэ гүрвэлийг 3 цумын ухаа толгод гэж газраас бүр олноор нь олсон. А тэгэхэд энэ өөр яг одоо энэ байгаа шиг ингэж өндгөө дарцсан ийм байдлаар олджээ. А тэгээ үдсэн чинь энэ дэрхэн өдний хэлбэртэй яг одоо энэ өнөөгийн шувууны үүсэл нь эндээ цохилсан байна гэдэг тогтоосон ийм гүрвэл байна. Энэ бол өндөг хулгайлагч биш байсан юм байна. Өөрөө ч гэсэн өндгөө дарддаг байсан юм байна гэж ойлгосон. Одоо мэдсэн боловч өнөө хүртэл Европт нэрээр явж байгаа нэгсэндээ хэлмэгдэж байгаа юм байна. Ийм чухал алдар эндээс олцсон. Эндээс бас ахаа ингээ харахад энэ авар том хөндөй бий. Энэ хөндөй бол энэ арц өгдөний нуруу түүнээс хашаа баагууд их өгдөний араар үрүүлсэн маш том хөндөй. Үүний хойтолд одоо манай Өмнө Гоо аймгийн хамгийн том нуур говийн бол 5 нуурын нэг улаан нуур гэж нэрдэг. А тэгээ энэ одоо явцын дунд ширгэсээр бод өнөөдөр говийн 5 нуур гэж үлдсэн. А говийн 5 нуураас өнөөдөр адгийн цагаан гэж нуур бол огт ширгэж байхгүй болсон байна. Тэр ерөөсөө энэ дэлхийн ертөнцид бол анх асар том ус их устай байсан боловч явс тунд ингэж багц сарууд өнөөгийн байдал юм яг нь говьжгээр ингэ тогтсон байгаа нь одоо энэ байгаа. За эндээс харахад энэ хойтлын энэ заг ой байгаа. Энэ заг ойд эртний хүмүүс бас амьдарч байжээ. Тийм учраас энэ орчныг бол Баян загийн суурин гэж нэрлэж байгаа. Нэгсэндээ түрүүний бид нар үзсэн нэг чулуун цэвэлдэглэлийг чинь энд хүмүүс суугаад энэ цахур чулууг зөөж уцраад ингээд төвсөн хийгээд амьдарч байж. А энэ газар нь одоо зуны үлрэлт хэдэн градус хүртэл халддаг вэ? Ер нь бол манай булган сум бол манай аймгийн бүх сумд дотроос хамгийн их халддаг, өвөлдөө хамгийн их хөрдөг гэж үздэг. Амнаа арц өгдөний өнгөрийн өвөр хоолойгоор бол маш хэмжээний тийм агаар урсгал явж энэ ч байнга сар шуурны давтамж нь бусад сумдаас илүү байгаа. А зундаа ойролцоогоор нэг 30-аас 40 хэм өвөлдөө мөн тэр орчинд гэж халж эрс тес байдаг. Одоо бид нэг аюу цайхан ингээд тогтоохон байж хад магадгүй 30 минутын дараа ч юм уу шуурчиж байна. Тэр ийм дандаа юм тогтургүй байдаг шалтгааны юу вэ? Тэнд одоо нар гарч халж яваад энэ зарим газар хөрөөд тэгвэл халуугаар хүйтэн ор солигдож ингэж хүчтэй хөдөлгөөс ин салхи үүсчихв. Тэгж үздэг юм байна те. Тэг хэдүүлээ одоо энэ замаар яваад энэ зам дээр байгаа одоо бас бус толдуурууда бус газруудаа хараад явъя. За одоо ингэж харах юм бол энэ хэсэг ингээд зарим нэг давхар зарим дээр нэг давхарч шиг ийм давхар байгаа шүү дээ тийм. Энэ болгон чинь дандаа тодорхой цаг үеийг илэрхийлж байдığım байна. За одоо энэ их улаан бутнууд шүү дээ. Энэ улаас энэ улаан бутрын гээд наадт нь одоо манай энэ шар хотёр гэж шинж тухайн нэр нь хэлдэг. Энэ манай нутгийнхан болохоор нохон шэр гэж хэлдэг уран бол. Хамгийн гол энэ шар хотёрын үе бол өөрө үлгэр үлгэр үедээс ургаж ус ургамл гэж үздэг юм байна. Тэгэхээр магадгүй эн чинь
тэр үед бол илүү их одоо бороо хорхтой тийм байсан учраас энэ ботнууд илүү том ургадаг байсан байх. А энэ шарга төр өөрөх навчин тийм их шүүслэг навч гэдэг. Тэмсээс тэр чинь яад ингэ бол нөгөө үлг гүрүүлч нь өөрөө тийм том ботнос чинь магадгүй нөгөө өвсөн тийжэлт нь чинь эндээс хоололтой гэж магадгүй шүү дээ. Протоцератопус, велесраптор, сая овираптор ингэдэг ийм харьцангуй жижиг үетэй үлг гүрүүлэт энэ хөндөгөр одоо дүүрэн байсан гэж бодох хэрэгтэй. Тэгэхээр манай энэ яг Баянзэг орчин, ялангуяа манай Төв Азийн яг зүрхэнд л байгаа манай Монгол орон бол дэлхийд ирэх хамгийн анхны хуурай газруудын нэг нь гэж үзэж болно. А тэгэхээр хуурай газар далай дотроос хуурай газар бий болно гэдэг бол тэнд замаг, нэг ургамлууд, тэгээд тэндээсээ нэг болоод олон амьтад ингэж үүссэн анхны цэг гэж үздэг юм байна. Нэгэнтээ бид нар монголчууд бол эртний амьтнаас гадна эртний хүмүүсээс манай Монгол оронд бий болоод тал тал дэшээ тархсан байж болзошгүймаа гэсэн тийм таамаглал одоо явж байгаа. А жишээлбэл бид нар сая түр булгатай талаар явж хад далайн түвшнээс 1500 орчим метр өндөрт явж ирсэн. А тэгвэл одоо бид нар энэ дэр мөн тэр орчимд. А гэтэл манай Улаанбаатар орчим бараг 1300 метр орчимд нам дэр байгаа шүү дээ. Тэгэхээр манай энэ говь нутаг чи өөрөө хамгийн анхны хуурай газар эндээс чи ингэж далай ингэ татарсаар гоод хуурай газрууд бий болоод энэ анхны амьдрал үүссэн баг. Магадгүй илүү гэж үзтэй юм байна. Энд ямар төрлийн дэн цаавар амьдарч ирсэн юм бол? Манай Баянзэг орчинд бол 60-аас 70 сая жилийн өмнөх одоо түрүүн бид үүснэ протоцератопус, велесраптор, овираптор гэх мэт харьцангуй биеэр жижиг байсан байна. Гурван цэн нутаг манай эндээс одоо 340 орчим километр байгаа. Гурван цэн нутагт байгаа тэр нэмэгтэй хонгил гэж байгаа. Хэрэм цав гэж байгаа. Цаашаа ухаа толгод, а цаашаа явгонгоо та бүгийн цав гэдэг. Тим газруудаас одоо манай Монголд байгаа хамгийн том үлг төрүүлүүд 14 метр өндөр тарба заавар гэх мэт а завруулах гэдэг бас энэ өвсөн тийжэлтэн тим үлг төрүүлүүд манай гурван цэн орчим дээр илүү олон байсан байт юм. Иргэн төрний харахад энэ хөрсн бүрэн улаан ч юм уу эсвэл ингээл олбоо шарангтай юм тод өнгөтэй байгаа учраас юм бол тэгээ иргэд Баянзэгийн орчныг бол цэрдийн галав гэж хэлдэг. Цэрдийн үеих гэж. Цэрдийн үе гэдэг нь одоо хожуу цэрд гэдэг нь манай ер нь дэлхийн ертөнцийн чүгүүсттэй их олон үе дамжсан мэт шүү дээ. Дөрвөн эрнийг дамжсан дотроос одоо гурав дахь үе нь болох эрн нь болохоор манай бидний амьдарч байгаа ус урд дахь эрн гэсэн үг. А тэнд эрн дотор олон галууд гэдэг. Тэр болгонд одоо ингээд дэлхийн ертөнцийн өөрчлөлт зарим одоо галтууд дэлбэрч амьдрах орчин устж байсан юм байна. Олон зүйл амтэн устж байсан, цэргэж байсан байгаа. А тэр дотроос цэрдийн гэж хэлж байгаа энэ гал үеийнх бол ихвчлэн юм улаан юм хурдсууд байгаа. Хурдс гэж нэрлэдэг байна. Тэгэхээр энэ чинь магадгүй одоо олон сая жил чинь 60-аас 70 сая жилийн өмнөх энэ далайн ёроолын ч юм уу одоо энэ ус гэж хоригдлагдаж ийм том эрэг болж үүсээд тэр нь одоо энэ олон жилийн туршид ингэж гандаж хатаж байд юм уу юм улаан хэлбэртэй болсон болов уу гэж бодож байна тийм. Тэмх тэгэхээр яг энэ газар бидний зогсож байгаа газар юм. Хөрснийхэн бүтцэн яг ямар гоо. Энэ ерөнхийдөө та ингээд дандаа элсэн гоо зүйтэй элсэн. Тэгтийн чинь олон сая жил энэ турш ингэж байгаад сайн шороо бороо өчнөө юм нэгж төсөөлж үлдэж байна шүү дээ. Тэг үлдсэн юм нэгтарсан одоо хатуу хэсэг байна. Маш нэгтарсан юм шавар гэсэн үг. Яг одоо энэ бидний явж байгаа газар болгон дээр тодорхой хэмжээнд олдуурууд байгаа. А зүгээр одоо энэ зам тавина гэдэг бол тэр олдуурыг хамгаалахаас гадна хүмүүсийг нь халтрахаас хамгаалж байгаа юм. А тийм учраас аль болохоор замаасан гарахгүй. За яг одоо бидний хажууд нөө бидний ирээдсэн протоцератопус үлгэрүүлсэн шүү дээ. Тэний яг жинхэнэ ойрог өндөг нь энд байгаа юм. Тийм учраас одоо эргчлээд нөгөө палеонтолог хөрөлийн гэхнээр малталтыг хийх хэрэгтэй. За эндээс энэ та нар сайн харж энд ингэж энэ 100 өндөг юм. Өндөг нь хальснууд нь харагдаж байна. За тэгээ энд байгаа. Дахиад энд байна. Тэ. Дахиад энд энэ дор нэг вэ. Энд чинь нэгсэн дээ нөгөө энэ 100 өндөг гэсэн. Эдэр чинь тэр та зурганд харс дандаа энэ өөдөөдөөс харсан хэлбэртэй байсан шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо энд ингэж бүхэлдээ үүр байгаа. Тэгэхээр энийг хамгийн гол нь явах хэрэгтэй бол нөгөө хэрвээ хүмүүс үздэх юм бол үнэгээ шинэ тооны байгууллагад хэлэх хэрэгтэй. А нөгөө шинэ тооны байгууллагын явах хэрэгтэй үний чинь мэрэгжлийн хүмүүс нь энийг олборлож авчих. Одоо энэ үеж юм тийм ээ. Дахиад энэ дэр үеж юм, энэ дэр үеж юм. Энэ нэмэх юм хайлснууд байгаа. Тэгээ энэ бороо салх юм уу эсвэл үерийн дараагаар бид нэг ил гарч ирж байд. А нэгэн төг ил гарчих юм бол энэ ч өөрөөр нар салхины нөлөөнд амрах эвдэрч байна. Тийм учраас түүнийг эвдэрхээс өмнө шинэ тооны яг олдуур болгоод хамгаалаад олборлож авах хэрэгтэй. Энэ үндгийг яг хэзээ олсон бэ? Энэ замыг хийхээс өмнө эхлээд шинэ тооны байгууллага ялангуяа
Ойо бадимцог өрөлд ингээс авра хамгаалж хийдэ. А тэр үед гарч ирсэн өндөг. Одоо хэд хэдэн цаг дээр ийм өндөгүүд гарцсан байгаа. А хамгийн гол нүнийг өдөр одоо яг замаар явах хэрэгтэй эвж сэтгэхгүй байх хэрэгтэй. Тумаха манай Монгол үлэг гөрөө судлаалаар дэлхийд хэд ямар төвшөнд явж байгаа вэ? Тэгээ одоо зүгээр яг бидний сонссноор бол дэлхийд төр 5 орон үлэг гөрөө судлаалаар их дэлхийн өндөр хэм төвшөнд явдаг гэж үздэг. А тэр тоос манай Монгол орн бол баг ихний 3-т нь ордог гэж яригдаг. Үнэхээр одоо манай Монголоос олж байгаа олдууд бол олон зүйлийн мөртлөө тэгээ дандаа шинээр олж байгаа тийм олдууд бас бий. За, Баянзэг. Яг Баянзэг нэн шүү дээ. За энэ. Оо энэ рүүч. Энэ дээр үед бүр өндөр байна. Ха? Бүр өндөр. Нэг ихтэй заг угаас тийм их өндөр болдог уран бол шүү дээ. Хамгийн сайн дээр нэг 5-6 метр өндөр. Би нараа энэ замгыг харж байна уу? Тийм байна. Энэ замг ингээ унтсан байна шүү дээ. Би энэ загийн замг гэж би тэр юу гэж хэллээ? Заг ма юу юм лээ? Үрэн. Энэ ч ургаад энэ ч гонц одоо энэ чинь ямар нэгэн савж хорхой өчнө юм идэн. А нэгсэн үлдэн, нэгсэн үлдсэн нөгөө дараа жилийн шоронд очигдаад тэгээд дараа жилийн хавар бороо амар энэ цасан очигдаж тээ. Тэгээд дараа жил хавар бороо орох цасны чигээр чинь энэ ургаж эхэлж байгаа. Үрэн байхгүй юу гэхдээ загийн үрэн. Замбаг гэж нэрлэж байна. Тэгээд энэ заг чинь өөрөө хөрсний гүнээс чиг аваад ургаад тэгэд өөрө ургахтаа тэр шавжуудаг цуглуулад тэгээ шав тэндээ цуглуулж ийдэж байгаа чинь энэ заг чинь өөрөө энд амьдарч байгаа энэ орчинд дамжиж өнгөрч байгаа шуудын амьдрах орчин байхгүй дамжаад өнгөрч байна. Тэгээ энд дээр чинь хоолтж ийлээ яваад хүс тамир аваад тэгэд халуун орон руу явсан шүү дээ. Заг мод нь хичнээн жил насалдаг бай. Загийг зөвөр ямар ч хэлсэн Эндерсен групп дотор байсан доктор Чэни гэж хятад судлаач байсан байли уран судлаач. Тэр бол яг энэ орчны заг бол наацх нь 200-300 жилийн настай гэж битсэн байт юм билээ. Заг ч нөөрэө нэг хамгийн өндөртэй 5-6 метртэй орж байгаа шүү дээ. А бид нар л одоо энэ говийн экосистем дээр байна. Энд тэлээ чи говийн экосистем, уулын экосистем хоёр дээр жишээлх юм бол тэр уулын дугаар арцыг энд л ургахгүй. Энд байгаа заг уулын дургахгүй. Тэлээ чин амтэн ургамал шуу бүхэн амьд бүхэн тодорхой юм өөртөө таарамттай төсөл дээр урж байгаа. А тэгвэл заг бол ерөөсөө эндэл ургана. А асуул ууландаа л орно гэсэн үг. Заг байнга юм ногоон байдгүй. Энэ чинь энэ ногоон чинь бол загны одоо навчин шүү дээ. Модны хоёр навч. А тэгвэл говийн ихэнх юм ургамлууд л юм нарийнхан. Тэгээ нар баг тусдаг. Нар тусан чинь эгц тусдаг бай. Ингиж нэг чиг алдахаас өөрийгөө хамгаалж байна. Загны ойролцоо ямар төрлийн шавж амьдрдэм бол? Одоо энд бол зөвөр маш олон зүйлийн шавжнууд биш дээ. Дэлхийн төрөөс хамгийн олон амьтан бол шавж байгаа гэж үздэг юм байна. А тэгэхээр энэ чинь шиг ихвчлэн одоо энэ одоо бидний ярьдаг ян зэн ялаанууд байгаа. А за энэ загийн үндсэн дээр шимэгчлж ургадаг цагаан гоё гэж бид нар тэр мэдээллийн төв дээр зургийг хасан тийм ээ. Тэр цагаан гоё гэх чинь өөрөө маш хүчтэй тийм одоо амтат бал цуглуулж ургамлцдаг. Жий гоё цэцгэлдэг. Тэндээ нь бас эрвээх нь үдэр шүү дээ. Загаар загны үндэс эсвэл авчаар хооллодог амтан байдаг болоо ямар амтан байгаа бол? Загаар хоолдог амтан одоо тэр бид тэр харуулсан нэг загийн чичүүд гэдэг. Тэр чинь загийн энэ шимүсэр нүхэнд зөөж амьдэрч байна. А тэгсэн мөртлөө эн чинь өөрөө эргээд тэр өөрөө тэр нэг загийн ёроолог хөрсөнд суллаж өгч байна. Өөрөө тэгэд бас ялгацсараа өчнө загийг чинь тодорхой хэмжээ бордож өгч байгаа. Энд дөрөөс байгальд илүү зүйл гэж байхгүй. Дандаа хоорондоо хөдөлцөөтэй нэг нөгөөгөө тэр дэмжиж амьдэрч байна. Тэн тэнгийн алхаатай хүрэн бор тэмээ. Тэнгэрийн наан сүглийнх нь сүрдмээр бөгөөд бахархам. Тэнүүн говийн эзэн болсон тэнглүүн энэ амтан тэнгэрлэг говийн зураг шиг сэтгэлд үүрд хатагднам. Тэнгэр говьд хийсэн гайхамшигтай аялал маань өндөрлөж байна. Зүрх сэтгэлээр нэгдэж хамтдаа аялсан дүү нартай маш их баярлалаа. А уугнагчтай, түмэх та, нутгийнхаа ард иргэдэд дэмжиж ажилласан бүх хүмүүстээ маш их баярлалаа.
За, Монголын үндэсний радио телевизээс томхон аялал нэвтрүүлгийг өмнө аймагт ирээд, за 6 сургуулийн 7 сурагчийг хамруулж маш гайхамшигтай аялал хийсэн та бүхэнд баярлалаа. За, мөн аяллалын турш хөтлөгч тайлбарлагчаар ажилласан хүмүүстээ мөн талархал илэрхийлье. Хүүхдүүд маань энэ удаагийн аялалд маш олон зүйлийг танин мэдэж, 6 сургуулийн хүүхдүүд хоорондоо найз нөхөд болж, том ахтайгаа танилцаж, энэ хүү нэвтрүүлгийг маш гоё болгож өгсөнд баярлаж байна. За ингээд бид нар аян замдаа гарыг та бүхэн минь сайн сууж байгаарай. Буцаад ирэхэд булагшаг дайраа гаргахад далаас байхын өрөөлөг дэлгүүлийг. За баяртай хүмүүстээ сайн сууцгааж байгаарай. Өмнгийн говийн гайхамшиг түүхийн үлгийн нутгаар цөөхөн хоног аялсан бидний аялал өндөрлөлөө. Ёстой л эрт галгийн түүхээ элэг зүрхэндээ нуусан үзээ дуусамгийн үзүүртэй хараа танамгүй байгальтай дахин дахин ирмээр утаг юм аа. Хүүхдүүд бид аялал бүхнийхээ дараа ямар сайхан их орон газар нутагт эзэн болж төрөвэй хэмээн бахархан боддог үлээ. Дараа дахин ирж очиж чадаагүй газар үзэж чадаагүй бүхнийг гүйцэндээ гэсэн бодолтой гэрийн зүг хөдөллөө. Дараагийн аяллаар иргэн улсын найзуудаа баяртай. Бид үгээр танд хаан бидний мэдсэн маа гарын бидэг манай аймгийн өөрчлөгийн үйлчилгээ. За баярлалаа. Маш баярлалаа. За, байж та өгтөө. Дараа уулзлаа. Дараа уулзлаа. Дараа уулзлаа.